Булган аймгийн анхдаг чөгжил клуб санаачлан Булган аймгийн засаглалын тамгын газар хамтран улсын хурлын гишүүн цогтөчрийн ананд уузрын ивэлтур нутгийнхаа сүү цагаан гидээ арх суртчлах хөдөрлөг Булган аймгийн сайхан сүмэнд зохион байгуулах гэж байна. Намрын өр орж арх өдгөрсөн хүн зоны нуруу тэнийсэн цаг дор үндэсний уламжлалт идээ цагаа арх хүртэх уламжлалт соёл ах үе тоглоом наадгаа бүтээгдэхүүнийг суртчлан таниулах зорилготой. Сүү цагаан гидээ арх суртчлах хөдөрлөг дэмбэ арх хэн сайн уух вэ? Сайхан арх шалгуулах тэмцээн Мөн Монголын үндэсний олон нийтийн телевизээс зохион байгуулагддаг адуучин тэмцээн тус тус болох юм аа. Нутгийн зон олон аялагч амрагч та бүхнийг Булган аймгийн сайхан сумын өрмийн цагаан нуурын эрэгт тухлан саатхыг урьж байна. 2020 оны 8 дугаар сарын 22-ны өдөр ёс уламжлалаа хүндэтгэж ерөөл бэлгтээ уулзцгаая. Булган аймгийн анхдагч хөгжил клуб